одоо бол мал эмнэлгийн нэг хүн, зоо талаас үржүүлэх талаас нэг хүн, за цаана газар тариалын жижиг дунд үйлдвэрлэгээд ингээ 3 хүн ажиллаж байгаа. Мал эмнэлгийн тухай хууль салаад генетик тусдаа салаад ирэхээр мал эмнэлгийн асуудлыг бид нар хүн эмнэлэгтэйгээ зүүрж ерөөсөө ингээ босоо тогтолцоогоор нэг оруулж ирээд суманд тасаг бий болж байгаа. Тасаг, хоёр хүнтэй тасаг бий болж. За нөгөө тэгүр генетик нөөц дээр суманд ямар алд билээ? Алд бий болоод хоёр хүнтэй үржлийн алд. Сумд байхгүй лөө. Мал зүйч байгаа. Тэгээд цаана газар тариалангаа хариуцсан тэр жижиг дунд элдв юмнуудаа хариуцсан ингээд цаана хоёр хүн байж байгаа. Ингээд одоо бол дөрвөн хүний асуудал тэн дээр яригдана. Хуучин байсан гурав ч байхгүй болно. Энэ чинь генетик нөөцийн мал амьтны хууль гээд нийлсэн байсан, энийгээ бид нар ч салгаа явьж байгаа шүү дээ. Тэгэхээр ингэж явхаас өөр аргагүй, бид нар юун дээр нилээ ярьсан. Бас засгийн газрын хэмжээнд ярьсан. Энэ салгаж байгаад үтс дээр өөрчлөлт оруулаад ингэж явахгүй бол үнэхээр бид нар энэ мал амьтныхаа эрүүл мэндийн асуудлыг ингээд доороо ингэж хайчаад тэгээд хариуцлага нь алга болчоод үндсэндээ бол энэ хууль дээр бид нар юу их голчлаа харсан гэхээр ер нь хин энийхээ өмнө хариуцлага тооцсон гэдэг юм их харсан. Төрийн байгууллагын өмнө хүлээсэн тэр тухайн сумыг мал эмнэлгийг эрүүл байх асуудлаа бол толгоогоор хариуцдаг байх ёстой. Тэрнийхээ өмнө тэр аймаг дээр байж байгаа мал эмнэлгийн газрын даргаийнхаа өмнө хариуцдаг. Тэр нь дээшээгээ ингээд шат шатандаа энэ хариуцлага үүрдэг гэсэн энэ гол концепц нь бол энэ хариуцлага талаас авч орж ирсэн юм аа. Тэгээд ирэхээр үржил маань тусдаа байхаас өөр аргагүй болоод ер нь үржилээ бид нар олон жил хайцсан байгаа болохоор үржил дээрээ бас ийм бүтсэн нь одоо хадгалахаас өөр аргагүй гэж одоо засгийн газар болоод ер нь бол энэ байнгын орон дээр бид нар ярьсан юм байна. Нэмэгдэхгүй яа дээ? Нэмэгдэхгүй яа дээ? Үржилийн албан та нар тусдаа гаргана. Оронтоо. Мал эмнэлэгч нь тусдаа гарна оронтоо. Хөөдөө юу газар тариалан чи тусдаа гарна оронтоо. Ийм л юм болно шүү. Одоо та нар хоёр дахь хэлцүүлгээ инг суманд хөдөө жахын газар ийм оронтоо та байна. Ийм хүнтэй байна. Энэ юм зурга зурж оруулж. Алив тэмүүлэн хариул. Аа. За одоо тэгэхээр дараа нь буруу ойлголтын одоо суман дээр нөгөө хөдөө аж ахуйн тасаг гэж угаасаа ганцхан байгаад байгаа. Тэр маань бол одоогийн байгаараа бол мал зүйч, газар тариалан агрономч гэдэг юм уу жижиг дунд үйлдвэрлэл хошоо жижиг дунд үйлдвэрлэлийн асуудал хариуцсан мэрэгчтэн гэдэг юм. Ингээд гурван оронтойтой байгаа. Бид нар эндээс зүгээр юугаас салгаж яах нөхөр ерөнхийдөө босоо тогтолцоо мал эмнэлэг дээр бий болж байгаа учраас мал эмнэлгийн одоо тасаг гэдэг л газар бол суманд гацсан байгуулагч. Тэрнээс бид нар дахиад тэр үржил дээр дахиж алб гэдэг юм уу тасаг байгуулж байгаа асуудал бол байхгүй байгаа. А хөдөө аж ахуйн тасаг дотроо л угаасаа мал зүйч нь байна гэдэг л мэрэгжлийн шаардлагыг тавьж өгсөн байгаа. Үгүй та нар сумын хөдөө аж ахуйн тасгийн даргаын албан тушаалд мал зүйч ажиллана гэд бичгээд асуудал үүсгэдэг нь шүү дээ энэ чинь. За сандуралт явуулъя дэмжи. Тэгээ хоёр дугаар хэлцүүлгүүд энийг та нар учрыг нь олж ирэх.